Коронавирус нийт цар тахлын нөхцөл байдлаа холбогдуулан тогтоосон бүх нийтийн бэлэн байдлын зэрэглэлийг бууруулж өндөржүүлсэн бэлэн байдлын дэглэмд буцаан шилжүүлэх шийдвэрийг гаргаад байна. Тухайн шийдвэрийг 2021 оны 12 дугаар сарын 14-ний өдрөөс эхлэн мөрдөх юм а. Засгийн газар болон улсын онцгой комиссийн үйл ажиллагаа өнгөрсөн хугацаанд цар тахлын нөхцөл байдлаа холбогдуулан иргэдийн шинжилгээнд хамруулах нийгэм эдийн засгийн өрөөний зарим зохицуултыг хийхэд чиглэлсэн ажлын үр дүн гарч байна. Бас зарим талын хүндрэл бэрхшээл хүний хүчин зүйлээс хамаарсан алдаа дутагдалч гарсан гэсэн тайлбарыг улсын онцгой комиссийн дарга Шадар Сайд Судваатар өгч байна. За улсын онцгой комисс болон засгийн газрын хувьд цаашид бүх нийтийн бэлэн байдлын зэрэглэлийг үл шаттайгаар бууруулах шийдвэрийг гаргаад байна. Коронавирус талбарын COVID-19-ийн цар тахлтаа тэмцэх хариу арга хэмжээг хэрэгжүүлэх зорилгоор нийслэл аранга Сэлэнгэ аймгийн хэмжээнд засаг захиргаа нутгийн дэвсгэрийн нэгж төрийн болон нутгийн захиргааны байгууллага иргэн хуулийн этгээдэг гамшигт хамгаалах бүх нийтийн бэлэн байдлын зэрэгт хэсэгсэн байдлаар шилжүүлсэн хугацааг 2020 оны 12 дуусар 11-ний өдрийн 06 цагаас мөн оны 12 дуусар 14-ний өдрийн 06 цаг хүртэл 3 хоногоор сунгах. Энд бол урдлын одоо юугаар бол 12 сарын 11-нд 06 гэдэг бол баасан гарагийн өглөө байгаа. Нэгэсний амралтын 3 өдөр үндсэндээ энэ өдрүүдэд давхцаж байгаа. Бид нар 14-ний өдөр буюу 1-р өдрөөс одоо Улаанбаатар тухайд бол зэрэглэл буурж өндөржүүлсэн бэлэн байдлын зэрэгт хэсэгсэлэн байдлаар шилжүүлэх саналыг бас оруулж байгаа. Энэ хугацаанд манай аж ахуй нэгж ард иргэд бас ариутгал халдваргуудлыг энэ 3 хоногт хийх нийтдээ 30 гаруй хоног олон аж ахуй нэгж үйл ажиллагаанууд зогссон байсан. Бэлтгэл ажлын хангах чиглэлд бас анхаарах баха гэж бодож байна. Халдварын дохиолдол бүрдэгдсэн Аранга аймгийн Батсангил сум, кадастр өвчнээ голомт түүхийн Сэлэнгэ аймгийн Алтан болог Сүхбаатар суманд бүх нийтлийн бэлэн байдлын зэргийг үргэлжлүүлэн 2020 оны 12 дугаар сарын 21-ний 6 цаг хүртэл сунгах. 3. Дээрх аймаг нийслэлд тогтоосон бэлэн байдлын зэргийн хугацаа дуусгуур болмогц хөл хорио хязгаарлалтын дэгдмэг үе шаттай бууруулан нийслэл Аранга Сэлэнгэ аймгийн хэмжээнд өндөржүүлсэн бэлэн байдлын зэрэгт хишгсэн байдлаар шилжүүлж үйл ажиллагаа эрхлэх иргэн аж ахуй нэгж байгууллагад ариутгал халдваргуудлыг хийх бэлтгэл ажлын хангах боломжийг хангах гэсэн ийм зүйлүүдийг өнөөдрийн засгийн газрын хуралдаанд танилцуулж байна. Улсын онцгой комиссийн гаргасан шийдвэрээр бол 12 дугаар сард тусгай үүргийн 3 удаагийн нислэгийг үйлчлэхээр болсон байна. За тухайн шийдвэрийн дагуу 12 дугаар сарын 16-нд Улаанбаатар Франкфурт, 12 дугаар сарын 20-нд Улаанбаатар Токио, 12 дугаар сарын 25-нд Улаанбаатар Сөүлийн чиглэлийн нислэгээр иргэдийг татан авах юм. За харин эрүүл мэндийн сайд Мөнх Сайхны өгсөн тайлбараар бол цаашид улсын хэмжээгээр хөл хорионы дэглэмийг бүрэн цуцласан нөхцөлд коронавирусны халдварын тохиолдол нэмэгдэх магадaltaй гэсэн дүгнэлтийг эрүүл мэндийн байгууллагын хийж байна. 2019-ийн дархлалтын динамик зураглалаар 2020 оны 12 дугаар сарын 11-ний өдрөө хөл хорог цуцлбал 2021 оны 1-р сард халдварын нууц үед байгаа хүний тоос халдварын нийт тохиолдлын тоо 4-5 дугаар сард хамгийн өндөр хэмжээнд үртгэгдэх хандлага ажиглагдж байна. Сэлэнгэ аймагт нийт батлагдсан тохиолдлын тоо 204, ойрын автлын 1216 хүнийг илрүүлж тусгаарлалт хяналтын арга хэмжээг авч хэрэгжүүлж байна. Халдвар дархлалтын динамик буюу шалтгаант загварын тооцоололоор 2020 оны 12 дугаар сарын сүүлээр нууц үедээ буюу халдвар авсан хүний тоо огцом нэмэгдэх хандлага байна. Үүнээс улбаалан 2021 оны 2 дугаар сард эмнэлэг төвтэй эмчилгээний тоо оргил үедээ хүрч болзошгүй 4-6 гарч байна. Өөрөөр хэлбэл халдварын дэгдэлтэй 2 дахь давлгаа эхлэх магадлал байна. За засгийн газрын хувьд бүх нийтийн бэлэн байдлын зэрэглэлийг бууруулж өндөржүүлсэн бэлэн байдлын дэглэмд буцаан шилжүүлснээр нийслэлийн хэмжээнд нийт 34 чиглэлийн үйлчилгээ үйл ажиллагааг хэвийн горимд оруулахар болоод байгаа юм. За тухайн зохицуултыг 12 дугаар сарын 14-ний өдрөөс эхлэн мөрдлөө. 20 оны 12 сарын 14-нөөс эхлээд л одоо хүнслэгийн худалдааны төвдөх ахуй хэрэглээний барааны тасаг гэж байгаа. За барилгын материалын худалдаа, модны зах, автотехникийн зах, ресторан, кафе, за цайны газар гэдэг маань нийтийн үйлчлэгээтэй болон байгууллагын одоо дэргэдэх юм цайны газрууд. За 8-р нуулын дөрвөн үйлчлэгээний болон сүлжээ хоолны газар, хөргөлтийн хоол, кафе шоп, за ховд захиалга, засвар үйлчилгээ 12-т нь за гэр ахуйн тавилга, захиалга, засвар үйлчилгээ, ахуйн электрон цахилгаан хэрэгслийн засвар, алт мөнгө гүн тэтгэлийн захиалга засвар, цүнх захиалга засвар, нүдний шил захиалга засвар, цоож төлхүүр засвар,
цаг цасуур хийм цэвэрлэгээ угаалах, гэрэл зураг, айл нүүлэх үйлчилгээ, эд бараа түрээслэх үйлчилгээ, нийтийн бизнес газар, замун барьцаалн зээлдүүлэх үйлчилгээ буюу автомашин, эд зүйлс барьцаалдаг ийм үйлчилгээ. За авто засвар, күзүү засварууд, за дугуй засвар, автомашины угаалга, автомашины тоторлого, автомашины сэлбэг хэрэгсэл, тослогооны болон бодог аккумулятор, гоёл чимэглэл, дугуй ашиглалт, барилгын материалын худалдаа, ашиглалтын материалын худалдаа, автозогсоол, битүү ил, за мөн нийтийн байрны үйлчилгээ, барилга засвар, такси үйлчилгээ гэсэн ийм одоо 34-ийг бол одоо бид нар бас энэ өндөржүүлсэн бэлэн байдлын зэрэгт шилжснээр бас үйл ажиллагааг нь бас ингэж цолруулж бас оруулж ирж байгаа. За бүх нийтийн бэлэн байдлын зэрэглэлийг бууруулснаар хүн бүр сахилга баттай хариуцлагатай байх шаардлага үүсэж байгааг ерөнхий сайд хүрэлцэх сануулж байна. За засгийн газрын хувьд холбогдох байгууллага албан тушаалтнуудад зарим талын үүрэг чиглэлийг өгөөд байгаа юм. Дугаалбал эмч эмнэлгийн ажилтнуудын нөөцт анхаарах, шинжилгээний тоног төхөөрөмж, лабораториудын хүчин чадлыг нэмэгдүүлэх, төрийн байгууллагуудын шийдвэрийн хэрэгжилтийг бүрэн хангадаг байх, эрсдэлтэй цэгүүд болон хил гайлын хяналтыг судруулахгүй байх шаардлагатай гэж засгийн газар үзэж байна. Төрийн албан хаагчдын хувьд ажлын хариуцлага алдахгүй байх хэрэгтэй гэсэн байр суурийг ерөнхий сайд илэрхийлээд байна. Дэглэн бид нар сольрууллаа. Одоо ард иргэдийн маань, аж ахуй нэгжүүдийн маань хувь хүний хариуцлагатай шууд холбоотой болж эхэлж байна. Айл болохоор бид нар төргөн хугацаанд энэ цар тахлыг хөмиж амьдралаа хөөжин хэвэнд нь шилжүүлэх шаардлагатай байна. Ингэжээж бид нар энэ эдийн засгийн уналт, энэ уур бухимдлаас сална. Тэгээ энэ ажлын эхлэлийг бид нар тавилаа, тодорхой үр дүн гарлаа. Тийм учраас дэглэмээ бууруулж байна. Одоо бол хувь хүний, аж ахуй нэгжийн, төр засгийн хариуцлагатай хамтын ажиллагааны үр дүнд бид нар энэ олсон олд амжилтаа цааш нь баталгаажуулж чаднаа, чадна. А эсэнгэж чадвас бид нар буцаад одоо бүх нийтийн бэлэн байдлын зэрэг рүү шилжих ийм нөхцөл байдал бас үүсхийг үгүйсэхгүй. Тийм учраас ард иргэд мөн хамгийн гол нь биеиндээ маш сайн шаардлага тавих хэрэгтэй. Маск зүүгээгүй хүмүүсийг маска зүүгээ шаардах хэрэгтэй. Зай бариагүй иргэдийг та зайгаа барьж зогсгон зүйтэй гэж шаардах хэрэгтэй. Энэ бол таны өөрийн чинь эрүүл мэнд, таны өөрийн чинь амь нас, таны өөрийн чинь аюулгүй байдал та шууд холбоотой. Одоо ингээд аж ахуйн нэгжүүдийн үйл ажиллагаа зарим газрууд хэвийн нөхцөл рүүгээ шилжих нь, хоолны газрууд, үсчний газрууд, үйлчлэгээний салбарууд гэдэг. Энэ байгууллагууд, энэ аж ахуй нэгжүүд одоо энэ 20 цагийн дэглэмийн үеийн энэ дэг журыг маш сайн сахих хэрэгтэй. Маш сайн шаардлага тавих ёстой. Ингэжээж одоо бид нар энэ олсон ололт амжилтаа хадгалж чадна гэдгийг одоо та бүхэнд хэлхийг хүсэж байгаа ма. Цар тахлын үед ард иргэдийн амь нас, эрүүл мэндийг хамгаалах нь тэрүүн зэрэгт тавигдах асуудал. За бас эдийн засгийн бизнесийн орчинд анхаарах ёстой гэж засгийн газрын тэргүүн үзэж байна. За ерөнхий сайдын тайлбарлаж байгаагаар бол засгийн газар цаашид хүн амыг вакцинжуулах ажлыг үйл шаттайгаар зохион байгуулах чиглэлийг баримтлаж байна. Сүүлийн 24 цагийн хугацаанд коронавирусны халдвар 5 тохиолдлоор нэмэгдсэн байна. Шинэ голомт үүсээгүй батлагдсан тохиолдлуудын ойрын хавь